таван толгой аюу толгой төслийг явуулах уу эсвэл бүсээр чангалах уу гэдгийг засгийн газар гар утастай хүн бүхнээс асууж байгаа. Үүнийг ерхий сайд хилэлцүүлэг гэж нэрлэжээ. Гэхдээ ингэж асууж байгаад хит хитэн буруу байгааг их сурвалжууд нэрлэж байна. Ийм санал асуулга явуулахдаа асуулт нь иргэдэд ойлгомжтой байх, бас хариултын сонголт нь тийм үгүй гэдэг хариулт авахар буюу эсрэгдсэн утгатай байх гэдэг зарчим байдаг. Гэтэл одоо асууж байгаа асуулт хамгийн энгийнээр энэ зарчмыг зөрчичихсэн байна. Жишээ нь энэ тухай садуулаг гишүүн ерхий сайдын асуугаад байгаа хоёр асуудлын аль аль нь хэрэгтэй байгаа. Өөрөөр хэлбэл том төслүүдэд явуулах нь эсвэл бүсээр чангалах нь зүйтэй гэдэг зүйл байж болохгүй гэж харж байна. Ер нь ийм үед ерхий сайд гаргах шийдвэрүүдэд зоригтой гаргаад явахгүй бол ажил явахгүй шүү гэдгийг анхааруулсан гишүүд энийг байлаа. Бас нэг дутагдал гэх юм бол ингэж асууж байгаа нь дараа нь хариуцлагаас бултах тактик байж болох юм. Би одоо дуртаадаа энийг хэрэгжүүлээгүй. Иргэд өөрсдөө сонгосон шүү дээ гэж. Иргэд өөрсдөө шийдсэн шүү дээ гэж. Тэгэхээр энэ бол яг таны хэлж байгаатай адилхан л да. Өөрөөр хэлбэл улс төрийн дараагийн одоо үр дагавар одоо тэр юмас бас илүү зайлсхий, тэрийг сармагжуулах гэсэн ийм бол одоо тактикийн шинжтэй зүйл байхыг үүсэхгүй. Яагаад үүсэхгүй байноу гэхээр өөрө хэлбэр нь өөрө яг иргэдэд тэр сонсох тэр санал асуулгын хэлбэрийг үс илэрхийлж чадахгүй байна. Швейцар, Швед, Герман гэх мэт улсуудад ялангуяа иргэдээсээ саналын асуудаг ийм жишээ тогтсон байдаг. Гэхдээ маш энгийн ойлгомжтой зүйлдер тэдний шийдвэрлэж чадах асуудал дээр асуудаг байна. Мессежээр авч байгаа саналын тухайд иргэдийн өгсөн саналыг заавал дагаж мөрднө гэсэн хуулийн зохицуулалт ч байхгүй болохоор иргэсэн хувьд ч гэсэн чадамжтай зүйл биш гэдгийг хуульч тайлбарллаа. Энэс гарч байгаа одоо тэр шийдэл маань өөрөө тийм хуульцун одоо заавал бийлэгдэх эргээ тийм одоо хариуцлагыг одоо өөртөө наах эсвэл хариуцлагыг өөр тэр санал өгсөн иргэд рүү түлхэх хариуцлагаас зайлсхийх ийм одоо хэв шинжийг бол агуулж чадахгүй гэдэг нь бол тодорхой байна. Мэдээлэл шууд харилцаа холбоо технологийн газрын мэдээлснээр 2 өдрийн дотор 4 сая 875 мянган хэрэглэгч рүү мессеж явуулж. Олон хүн нэгээс дээш гар утастай байгаа болохоор энэ хөвхөн амынхаа тоноос бараг 2 сая орчмоор олон гар утасны одоо хэрэглэгч байна. Тэднээс 200 мянга хүрэхгүй нь хариу бичсэн байна. Санал асуулга маргаашийн 22 цаг хүртэл үргэлжлэх юм а. Сэнийг мэдээ. Батсангэл.